За ингээд хайрцгаа онгойлгоцгой хэдүүлээ. Одоо онгойлгоноо. Ийм байгаа. Шууд Amazon-оос ирсэн. Amazon-оос Amazon биш ээ. За ингээд хайрцгаа онгойлгоцгоо. Xiaomi-гаас захиалал 2 өдрийн дотор ирсэн байгаа. Redmi Pro Note 10 Pro гэд ийм гоё савлгаатай Special Edition Pro. Окей. Нидерландаас ирсэн гинэ. Хүүх одоо яаж онгойлгоно? Хавар онгойлгох хэрэгтэй юм байна. ASMR. ASMR жишүүс. За ингээд Redmi Note 10 Pro with easy access to the Google apps you the most. Wow. Тэнийг ясаа жонголох юм бэ? Ким бэ? Yeah. Wow. Redmi Xiaomi Special Edition Mi Fan Festival 2021. Wow. So nice. Mi Fan Festival 2021. Cool. Again. What is that? Is that something? Another thing? Oh, the instruction. Oh, the case. It has its own case together. Redmi Note Pro user guide. Hi. ASMR tissue. Warranty card. Wow, баталгаа туулсан. За тэний хийгээд
Кейс нь ямар гоё юм бэ? Утсаа гаргаж ирээ. Вау. Харж байна уу? Ийм гоё утас. Note 10 Pro. Вау. Энэ камер нь 108 мегапиксел камертай байгаа. Ийм камер, дахиад ийм камер, дахиад ийм камер. $108 мегапиксел quad камера, 120 Гц. Redmi Mi Fans Festival 2021. Wow. Тэгээд өөрөө бас дэлгэцний хамгаалалтайгаа зүгэрсэн байна. Энд дээр дэлгэцний хамгаалалтай. Дахиад энэ дотор юм байх шиг байна. Цэнэглэгч нь ямар том юм бэ? Цэнэглэгч нь аюу том юм байна. Mi. Wow. USB нэм хөрхөн. За ингэ боллоо. Бүх юм. Horizontal.